За, сайн байцгаана уу? Та бүгдээ энэ гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. 3 сар гараад хавар эхлээд манай дэлхийн маань гоё шинэ уур амьсгал руу орж эхэлж байна. Европ болон Азиуд маань ингээд дэлхийд даяараа бүгдээрээ гоё хаврын уур амьсгалд ороод утгагүй гоё цэцэг ногоо маань дэлгэрээд маш сайхан цаг руу бид нар ойртож байна. Өвлийн хүнд цаг үеийг бид нар маш амжилттай даваад туулаад гой хаврын цаг хавартайгаа залгаж байгаад би өөрөө бас маш их баярлаад байгаа. Тэгээ ялангуяа сүүлийн 2-7 хоног пошт маань Варшавт бараг өдөр болгон шахуунаар. Энэ бас жоохон ховор тохиолдол. Яагаад гэвэл өвлийн үед хаварч тэр ер нь бол нартай өдрүүд маш ховор тохиогоод идэг. Монголтай маань яг адилхан бол биш. Тийм болохоор нартай байгаа энэ өдрүүд надад бас маш их аз жаргал, эрч хүч, энерги өгдөг. Тэгээд та нартай өөрийгөө эхлээд танилцуулъя, намайг Шатрхуу гэдэг. Би төгс амьдрал пэйжийг Facebook, Instagram дээр хөтлөн явуулдаг. Бас мэдээж төгс амьдрал шаналыг YouTube дээр бас хөтлөн явдаг байгаа. За өөрхөн энэ сувг дээр бараг жил гарan бичлэг хийгээг байна. Тэгээд сүүлийн хэд хоног хараа бичлэг хийх хэрэгтэй юм шиг санагдаад болтгоо. Яа тэгэл дэлхийн дээр үед бид нар одоо Монголын маань байдал ер нь Монголынхаа талаар л илүү их төвлөрч ярьдаг байсан болвол одоо сүүлийн дэлхийн нийтээр бүгд нэг чиглэл рүү ханддаг, шуурдаг, хуйлардаг болчихсон байна. Пошт гарч байгаа мэдээ Америкт гарч ийн, Америкт гарч байгаа мэдээ Япон, Солонгост гарч ийн, Хятадд гарч ийн. Тэгээ Монголд маань мэдээж хэрэг гарч байгаа. Тийм болохоор сүүлд одоо хэдхэн хоногийн өмнөөс манай энэ дэлхийн мэдээг шуугуулад байгаа айхтар сүртэй дайны талаар нэг жоохон мэдээлэл бас өгөх санаатай. Өнөөдрийн маань миний бичлэг бол маш тийм чухал том сэдвүүдийг хүндсэн бичлэг байх болно. Маш олон чухал үнэн мэдээллүүдийг та нартай дэлгэсэн бичлэг болох болно. Тийм болохоор та нар маань илүү их дэлгэцтэй ойртой суугаад чихээ нэгээд, тархиа нэгээд миний өнөөдөр ярих эдгээр чухал сэдвүүдийг тайван сонсоорой. За хамгийн эхлээд эхэндээ хамгийн чухалч гэжтэй хүн төрөлхтнийг л одоо ахаа дараагийн сенсац руу оруулсан сонирхолтой сэдв болох дайны талаар хальт та нартай жоохон бас мэдээлэл өгье. 2 жилийн өмнө гарч ирсэн яг алдартай өвчин шиг одоо дараагийн маань сенсац орж ирж байна. Тархи угаалт явагдаж байна. Маш том хүчтэй тархи угаалтууд явагдаж байна. 2 жил тэр чигээрээ бид нэг л өвчнөөр амьсгалж, нэг л өвчнөөр л өвдөж, нэг л өвчнөөр л үхэж амьдралаа. 2 жилийн дотор болол тэр өвчин алдартай өвчин маань гарч ирснээс хойш өөр ямар ч өвчин үүсгээ болчихсон. Тийм ээ. Хорт хавдрын талаарч ярихаа болчихсон, автомашины ослын талаарч ярихаа болчихсон. Өөр бас төрөл бүрийн өвчнүүдийн талаар ярьж ярихаа болоод бүх медиа, бүх дэлхий ганцхан өвчин дээр төвлөрөө тэрийг бүр өдөр бүр 24 цагаар ярьсаар биднийг бүр ерөөсөө ингээд галзууруулах төхөөл ерөөсөө тий. Тэгээд 2 жил хүмүүс өдөр шөнөгүй тиймэрхүү юмнууд яриад за тэгээд сонсоод тариагаа хэлэхэд тариулаад
Тэгээд жоох энэ сэдв маань хуучрах тийшээгээ хүмүүс жоох энэ сэдвийг тоохоо болох чиглэл рүү хандах болоод тэгээд дээрэс нь бас манаач гэжтэй алдартай ах тий дэлхийн хүн амыг тариад яваад байгаа тарих үйл ажиллагааг маш идэвхжүүлсэн хүн Билл Гейтсийн бас ярьсан ярилцлага хэдэн хоногийн өмнө гарсан юм шиг байна. Тэрэн дээр болохоор тарсан тариа маань одоо хүмүүсийг тарсан тарианы маань үр дүн эсрэгээрээ гараад өвдөж байгаа хүмүүсийн тоо гэсээд тэр алдартай өвчнөөс биш тарианаас болоод өвдөж байгаа өвдөлтийн тоо тэрнийг дагсан гаж үр дүнгууд дийн талаар хүмүүс санал боддоо гомдлоо илэрхийлээд эхлэнгүүт тэрэнд хариу өгсөн бас мэдээлэл гарсан юм байлаа. Тэрэн дээр болохоор биднэрт маш бага цаг хугацаа байсан. Энэ тариа гаргаж ирэхэд жил гарганы хугацаа маш бага байсан болохоор тариа маань жоох амжилтгүй болчихсон юм шиг байна. Тэгээд харамсалтай нь тариа маань яг ажиллах ёстой байдлаараа ажиллахгүй хүмүүсийн дархлааны системийг унтраагаад янз бүрийн өвчнөөр хүмүүсийн бие өвдөж эхэлж байгаа талаар яриаг өөрийнхөө ярилцлагыг телевизэд өгсөн байлээ. Тэгээд яг нь тэр манай дэлхий дээрх тэр медиануудад бол тэр хүний тариул гэсэн мессежийг бол маш эрчтэй өвчтэй дэлхийд даяар затсан ярнасаа энэ ярилцлагыг нь болохоор айгүй бага хэмжээтэй 50 жоохон гаргаж байгаа. Тэгээд дуусаад шууд араас нь гарч ирэл тэр дайн гэдэг алдартай жүжиг гарч ирээд хүмүүсийн анхаарлыг шууд нөгөө тэр сэдвээс шууд өөр сэдв рүү оруулаад одоо хүн болгон дайн яана инэ бүгд одоо нөгөө өвчин гэдэг зүйлээ мартчихсан. Гадаа талбай дээр бүгдээрээ гараад цуглараад тусламж үзүүлэх гээд те тархиа угаалгачихсан хүмүүс чинь чаавс тэгж ашиглуулаад тэгээд ингээл жүжигийн хооронд бид нар амьдардаг. Тэгээд энэ жүжиг маань хэр удаан хугацаанд үргэлжлэхийг харж илвэ. Хэдэн сар болох нь уу? Ахаад хэдэн жил болох нь уу? Тэ? Эсвэл хэдэн 7 хоног болж байгаа дуусчих ч юм уу? Ахаад дараагийн сенсац гарч ирээд ингээл хүн төрлөختөн бид нар ч одоо ай санамж муутай ачим 7 хоногийн өмнө юу болж яснаа мартчихын гэв гинтэл өөр юм гарч ирэнгүүт тэгэл тэр нь лөө шуураад орчихын. Тийм болохоор би сүүлийн үед өөрийнхөө пэйж руу бас жоохон тийм хүчтэй хөвгтэй мессежүүдийг оруулж байгаа. Тэгээд тэрэн дээр маань бас би бас нэлээд хэд бичдэг. Телевиз үзэхэ болоо, телевизийн мэдээг үзэхэ болоо, сонин сэтгүүлээ уншихаа болоо гэсэн мессежүүдийг өгж байгаа. Яагаад вэ гэх юм бол өмнөх бичлэг дээрэж би бас хэлсэн 2 жилийн өмнөх бичлэг дээр хэлсэн. Тэрэн дээр тэр яриагаа би болоод бас баттгаана. Яагаад гэвэл телевизийн мэдээ сонин сэтгүүл дээр гарч байгаа мэдээнүүд бүгд худлаа. Тэдний гол зорилго бол хүм төрлөختний тархийг угаах, айдас давтуулах, жинхэнэ бодит мэдлэггүй байлгах, бидний тархийг програмчилдаг тэр мэдээгээрээ. Одоо телевизийн програм гэж ярьдаг штэ тий. Тэр чинь бас тийм зүгээр утгатай үг биш юм байлээ. Яагаад телевизийн програм гэдэг нь тий? Тэр чинь болохоор яг хүмүүсийн тархийг програмчлах гол зорилготой болохоор телевизийн програм гэж гарч нэрлэгдсэн юм байлээ. Тэгээ тийм болохоор юм болгоо ер нь бол далд гүнзгий
утга учиртай. Юмыг судалдаг хүмүүс бол тэрийг нь олж харж ойлгодог юм байлаа. За тэгээ тийм болохоор ер нь ард иргэд хүмүүс ер нь зургатаа унтраагаад сонсгоо болоод үзгээ болчих юм бол илүү их бие чинь дархлааны систем нь сайжирна. Тэр муу мухай зүйлүүдийг олж харж сонсгоо болчихно. Тэнгүүт чинь яах вэ? Тархич нь програмчлагдгаа болно тэр муу мухай зүйлүүдээр. Хамгийн муу мухай зүйлүүдийг шилж аваад сонгоод биднэрт үзэж харуулад тэ нүдээр маань шууд тэр мухай зургуудыг харуулад чихэр маань тэр муу мухай үгнүүдийг энергиудыг бид нар руу цацаад тэ бидний бүр ерөөсөө бидний бие бидний энергийг болоод ерөөсөө бүр бохирдуулж өгч байгаа байхгүй юу. Тэгээ энэ бол угаасаа тэдний гол зорилго. Яагаад гэвэл гол зорилго бол хүн төрлөختөн биднийг аль дээр үес тэд нар бол боолчилж ирсэн. За боолчлалын талаар болол шууд ойлгох болохгүй. За ер нь бол бид нарт чинь нэг тийм айхтар сүртэй эрх чөлөө бол байхгүй шүү дээ, тийм үстэй. Хүссэн болгоноо хийгээд амьдрийгсан газараа амьдраад тэ яригснаа яриад тийм аз жаргалтай эрүүл саруул амьдрах боломжийг ерөөсөө бид нарт олохгүй байгаа шүү дээ. Тийм болохоор сүүлийн хэдэн мянган жил манай энэ дэлхий хүн төрөлхтөө ер нь бол боолчлын системд ороод тэр хар хүчнүүд тийм ээ. За би бол өнөөдөр өөрийнхөө зүгээр өгнүүдээр өөрийнхөө үзэж сурж авсан бас өөрийнхөө үнэн гэж бодож байгаа зүйлүүдийг шууд өөрийнхөө үгээр би хэлж ярих болно өнөөдөр. Тэгж тойруулаад ингээд та нар ойлгох нь үгүй юу гэж хичээхийг хүсэхгүй байна. Ойлгох нэг нь ойлгоно угаасаа. Ойлгохгүй нэг нь та өнөөдөр ойлгохгүй байж болно. Миний ярьж байгаа энэ чухал зүйлүүдийг. Тэгтээ маргааш сарын дараа, жилийн дараа, 5 жилийн дараа, 10 жилийн дараа миний энэ бичлэгийг эргүүлээд үзэх юм бол миний ярьж байгаа зүйлүүдийг ойлгох чадвартай болно. Яагаад гэвэл хүн болгоны сүнсний хөгжлийн түвшин өөр түвшинд байдаг. Тийм болохоор сүнсний хөгжил гайгүй өндөртэй хөгжилтэй байгаа хүмүүс бол энэ муухай бузар булхай худал хуурмаг зүйлүүдийг олж харж ойлгож байгаа юм. Тийм болохоор энэ муухай зүйлүүд хутгалтахгүй өөрийгөө цэвэр аваад явчихж байгаа. Өөр дээрээ өмнөх incarnation, reincarnation монголоор ч юу гэдэг лээ. Өмнөх амьдралууд та тий өөр өөртөө хангалттай ажиллаж бас чадаагүй хүмүүсийн сүнсний хөгжил бас нэг хэвэндэл байгаад байгаа. Тэгээд тэгдгээр хүмүүс болвол бас зарим нэг мэдээллүүдийг шууд ойлгож авах чадвар жоохон багтай. Тийм болохоор хүн болгоны сэрэх цаг тэ хөгжих цаг юмны цаадахыг ойлгодог цаг болол ирэх ёстой цагтаа ирэх болно. Тийм болохоор бол хүн болгоныг одоо хурдан сэрээч чи бүр одоо манай дэлхийг сүрэх гэдэг шүү дээ. Чимөө эсвэл манай дэлхий рүү чи одоо 5D орж ирсэн байна тий бид нар ч бомбын ирнэлөө орчихсан байна. Хүмүүсээ та нар хурдан шисэрх юм бол тэр гоё эерэг энерги лөө өөрсдийнхөө энергийг тохируулж ороод амьдралаа гоё сайхан болгох тэгээ тэрнгээр дамжуулаад манай дэлхийгээ сайхан болгох боломж бас байна шүү гэж хэлэхэд хүн болгонд хэлэхэд бас хэцүү байна. Яагаад гэвэл хүн болгоны сүнсний хөгжил энергийн түвшин сэрэх цаг өөр байгаа. Зөв газараа зөв цагтаа хүн болгон сэрэх болох нь. Тийм болохоор энэ бичлэгээ би бас юмны учрыг ойлгоё гэж хичээдэг тий нээлттэй сэтгэлгээтэй биедан сэтгэн бодох чадвараа алдаагүй байгаа хөгжүүлж байгаа хүмүүст зориулж өөрийнхөө бичлэг болон бас постуудыг хийдэг байгаа. Яагаад гэвэл миний бичлэг бас постууд бас хүн болгон зориулагдсан бол биш.
Ер нь бол хүн болгоход зориулагдсан уг нь даанч хүн болгонд тэрний гол цаад утга санааг ойлгохгүй. Миний өнөөдөр ярьж байгаа зүйлүүдийг ч гэсэн ойлгох боломжгүй. Ойлгохгүй болохоор буруу шаагаад хараагаал те муу мухай зүйлүүдээр бичээл, комент бичээл сэтгэлээ өөрийнхөө тэр бүх юмдлаа, өөрийнхөө амьдралыг ойлгохгүй, өөрийгөө ойлгохгүй байгаа тэр хэцүү сэтгэлээ бусд руу шиддэг те. Тим хүмүүсийг одоо ойлгохгүй хичээх ч юм уу, өрөвтгөөс өөр баг хариу үйлдэл байхгүй. Яагаад гэвэл тэдгээр тийм муухай зүйлүүдийг амнаасаа унгаад тийм муухай зүйлүүдийг бусдад хийж байгаа хүмүүсийн дотор харамсалтай хэцүү байдал байдаг. Магадгүй гаднаасаа сайхан гялалцсан гэлтгансан сайхан харагдчих магадгүй. Даанч доторх хүн нь аз жаргалгүй, хоосон мэдрэмжээр дүүрсэн, атаархал, хорсоор дүүрсэн хэцүү сүнснүүд тэр биеийн дотор явж байдаг. За тийм болохоор одоо өрнөд байгаа тэр дайм маань бас л зүгээр тэр зурагтын дотор л явж байгаа даа. Яг бодит байдал дээр болвол тэр зурагтаар харуулад байгаа шиг тийм айхтар дайм маань болоод байгаа юм байхгүй. Одоо тэр хүмүүс бас англи хэлтэй ч юм уу, герман хэлтэй ч юм уу, за тэгэл польш ч юм уу, янз бүрийн гадаад хэлтэй хүмүүсүүд болвол тэр бичлэгүүдийг нь тэр зурагтаар гаргаад байгаа бичлэгүүд нь аль дээр 2012 онд болсон, 2015 онд болсон тэр нэг хятадын фабрикт болсон дэлбэрэлтийг болохоор одоо Украинд болж байгаа дэлбэрэлт болгож харуулж байгаа тий. Бас өөр тэр нөгөө нэг Оросын цэргүүдийн бэлтгэл ажиллагааг хийж байсан бэлтгэл ажиллагаа 15 оны хийж байсан 12 он ч 11 онд ч хийж байсан зүгээр тийм нэг бэлтгэл үйл ажиллагааных нь талаарх бичлэгийг нь цацаал. За тэгэл ямар ч эвлүүлэг тэгээ кино баг тэр нөгөө байлдаантай тоглоом могломноос баг тэр бичлэгүүдийг нь ингээл эвлүүлээл тийм айхтар бичлэгүүд ингээл гаргаж ирээд тавьчих үзүүлээд байгаа юм лээ хүмүүс нь тэгэл тэрийг нь үзэл пүү па яана ийнэ тэнтчээс та бүр ингээл хүмүүс үхээд бүр барилгууд нураад бүр амар юм болж гинэ гэж хоорондоо яриад хөөрхий чаавс харамсалтай байгаа тийм зүйлд өөрийнхөө яриад үзэл хараал яана ийнэ гэд өөрийнхөө энергийг өгöd байгаа байхгүй тэр зүйлд. Яг л хүн төрөлхтөн биднэрт бидний анхаарал хаана явж байна, тийшээ бидний энерги явж байдаг. Хаана энерги явж байна, тэр зүйлийг бид нэр хүчээр хөгжүүлж бие бодит болгож байдаг. Тэгээ тийм болохоор тэдгээр биднийг удирддаг дэлхийн элитүүд болол энэ талаар маш сайн мэддэг. Тийм болохоор олон зуун мянган жил бидний анхаарал бидний энергиэр ингээд бүр маневрлаас урчихсан ингээд ямар өөрсдөө ямар муухай хар төлөвлөгөөг биелүүлмээр байна тэ тэрийгэ зурагтаар цацаал тэгэл хүмүүс тэрийг нь үзэж хараад сонсоод яриад итгэл явангот хүмүүсийн массын энерги тэрэн дээр нь тэр муухай мэдээлэл дээр нь цуглараад тэгээд тэрийг бодит болгочдөг. Тэгэж бид нар одоо хүн төрөлхтөн тэдгээр муухай энерги вампируудад ашиглуулж амьдардаг. Бага. Тэгээд тийм болохоор та хүсэж байгаа зүйлээ үзэж хар сонс. Та үнэхээр амар тайв амьдрмаар байвал амар тайв сайхан зүйлүүдийн талаар үзэж харсч сонс яар. Найз нөхдүүдтэй гэр бүлийнхэнтэйгээ тийм ээ. Үнэхээр та дайн үсээд байгаа юм бол тэр дайна өдөр шөнөгүй үзээ сонсоод яриад тэгээд та угаасаа дайнд амьдрах болно. Харин өөртөө тийм ирээдүг татчаад сүүлд нь битгий хараа гойшгоноод тий яана ийнэ хохирогчийн дүр тоглох шаардлага байхгүй юусэн. Яа тэгвэл та өөрийнхөө хүслээр зовж шаналж байгаа. Тий өөрийнхөө бодит байдлыг та өөрөө бүтээсэн болохоор хүн болгон бид нар өөрсдийнхөө л амьдралыг бүтээдэг. Нэг өдөр хүн болгон янз бүрийн мэдрэмжтэй амьдардаг. Өөрийнхөө шийдвэрээр амьдралаа гаргаж байгаа шийдвэрээр
алхам тутамдаа хүн болгон өөрийнхөө амьдралыг өөрчлөх чадвар боломж байгаа. Өөрийнхөө бодол, мэдрэмжээр. Тэгээ зарим хүмүүс болохоор нэг өдөр маш сайхан ажил төрлөө бүтээгээд, бүтээмжтэй гой сайхан зүйлүүдийг хийж бүтээгээд аз жаргалтай тий хөнгөн шингэн ингээд сайхан амьдарч болоод яваад хахад нөгөө хэсэгт нь яг тэр нэг өдөр, ижлэхэн өдөр зовлон ярьсан, өвчнөд мэрвэгдсэн тий муу мухай зүйлээ ярьсан, гомдлсон хүмүүс байж л байдаг. Тийм болохоор хүн болго өөрийнхөө амьдралыг өөрийнхөө ертөнцийг бүтээдэг. Энэ бол амьдралын маш чухал алтан дүрмүүдийн нэг. Тэгээ энэ талаарх мэдээллийг хүн төрөлхтнөөс олвол хаагаад хязгаарлаад биднэрт энэ талаарх мэдээллийг олохыг хорчсон байсан. Тэгээ сүүлийн 20-30 жил за тэрнээс жоохон урт тий өмнө байсан. Гэхдээ тэр тоо бол одоо энэ талаарх мэдлэгийг мэддэг хүмүүсийн тоо тэр үед маш бага хэмжээтэй байсан бол 12 оноос эхлээд тий манай 12 оноос эхлээд 2012 оноос эхлээд манай дэлхий чинь шинэ гоё эрг энерги рүү орж эхэлсэн байгаа. Бомбын ирнэлөө. Тэгээд одоо та бүгд маань хараарай ийм сүнслэг байдал тий spiritual амьдралыг сонирхдаг хүмүүс ямар их болцсон байна. Тэ йог хийдэг хүмүүс ямар их болцсон байна. Эрүүл хооллдог хүмүүс ямар их болчихсон байна. Махнаас татгалзаж байгаа хүмүүс ямар их болчихсон байна. Эрүүл амьдралын хэв маягтай хүмүүс ямар их болчихсон байна те. Тэгээд бусдыг шүүмжилдэг, өөрийгөө хөгжүүлэх гэсэн шинэ зүйлүүдийг гоё хийж бүтээдэг тийм эрч хүчтэй урам зоригтой хүмүүсийн тоо 20 жилийн өмнөхтэй харьцуулахад одоо маш их болчихсон. Энэ болгон маань бол манай дэлхийн маань гоё эрэг энерги рүү ороод байгаагийн ач тус байгаа даа. За тэгээд 12 оноос манай дэлхийн маань орж эхэлсэн болвол одоо ингээ 20 оны 5 сараас 2 жилийн өмнөөс манай дэлхийн маань ингээд бүр эрчимтэй тэр гоё эрэг бомбын ирнэлөө орж эхэлсэн байна. Тийм болохоор манай дэлхийн маань бол одоо ингээд бүр гоё эрэг 5 дээр бол орчихсан байна. Тийм болохоор бидрийг хүн төрөлхтнийг бол маш сайхан гэрэл гээтэй сайхан энерги хүлээж байна. Ирээдүйг хүлээж байна, амьдрал хүлээж байна. Тэгтээ тэр сайхан амьдрал руу хэн орох вэ гэдэг бид бүхнээс өөрөө өөрсдөөс маань шалтгаална. Дэлхийн маань гоё энерги рүү орчихсон байна. Хүн болгонд гоё сайхан өвчин зовлонгүй аз жаргалтай хүссэн амьдралаа бүтээх боломж хүн болгонд одоо бүр илүү их нээлттэй болчихсон байна. Тэрийг хэн ашиглаж чадах уу? Хэн ашиглаж чадахгүй вэ гэдгээс хүн болгоноос өөрсдөө шалтгаална. Манай дэлхийн маань ингээд гоё эрэг энерги рүү орсон байна гэдэг маань сайхан ирээдүйг хүлээж байна гэдэг маань бол хүн болгоныг тийш орж чадна гэсэн үг. Харамсалтай нь биш. Энэ бол энергийн түвшинд явагдана. Бүх зүйлүүд энергийн түвшинд эхэлдэг байгаа. Хүний бие өгдөөд байна гэдэг чинь бидний энергийн биед ямар нэг өвчин хүндрэл бий болчихсон болоод тэр энерги цэвэрлэж чадаагүйгээс болоод энерги эдгэж энергитэйг ажиллаж чадаагүйгээс болоод тэр энергийн түвшиндх өвчин маань бидний бие дээр гарч ирдэг. Тэгээ зарим хүмүүс болохоор ингээд өвчин тусчаад өвчнөө эдгэж чадахгүй маш олон жил яваад байдаг те. Тэр маань яагаад уг нь бол эдгийх гээд янз бүрийн ийм тарай, янз бүрийн хэрэглээд яваад байгаа. Биенийхэн түвшинд л ашиглаад байгаа аахгүй тэрийг ганц биений материйн түвшинд л эдгийх гээд яваад байгаа. Тэгтэл тэр цаана өөрийнхөө тэр сүнсний түвшиндх өвчнөө эдгэж чадаагүй бол та бие эдгэх чадвар ерөөсөө байхгүй. Тийм болохоор хамгийн эхлээд өөрийнхөө сүнсний түвшинд ажиллаж эхлэх хэрэгтэй. Энергийн түвшинд энерги цэвэржүүлэх хэрэгтэй. За тэгээ тийм болохоор одоо болоод байгаа тэр дайн болвол яг бодит байдал дээр тэр дайн болоогүй байгаа. Телевизээр гаргаж байгаа зүйлүүд бол бүгд тарих угаалт, худал мэдээл бидний жүжиг тавиад л байгаа аахгүй тий. Яг вирус шиг. Вирус ч гэсэн гэдэг өвчин яг бодит байдал дээр байсан ч юм уу, гү ч юм уу хүмүүсийн тарих үзэл бодол бий болоод
Тэгээд өөртөө хүн үнэнгээд итгэчихсэн тэр өвчнөд өвчин үнэнгээд итгэчих юм бол тэр өвчин бий болчихсон. Би хаана өвдөл эхэлдэг тийм ээ. За тэгээд би бас нэг та нартаа тийм болохоор тэр муухай зүйлийн талуудаар дайн мэний талаар ярьж тэгж өөрсдөө алтан цаг энерги бүү зарцуулаа. Оронд нь өөрсдөө амьдралыг сайжруулахын төлөө хөдөлмөрлөө гоё суралц хичээ. Тэгээд гол нь өдрөг эрэг энергиэр дөрөн өөрийнхөө гоё эрэг энергиээр цэнэглэж эрх хүчтэй амьдрахын төлөө явах хэрэгтэй шүү. За тэгээд би бас та нартаас тарианы талаар жоохон мэдээлэл хальт өгчмөр байна. За тэр судалгаа нь одоо Дэлхийн эрүүл мэндийн тэр байгууллагын судалгаа бол бас өөрөө маш их асуудалтай. За яг тэрэн дээр гарч дурдсанаар бол Америк болон Европын иргэдийн 50% нь тариулсан байна гэсэн яриа гараад байгаа. Тэгээд 50% нь бол тариулаагүй байгаа. За тэгээд тэр энэ тоо бол бараг дэлхийд даяар адилхан байгаа. Тэгээд тэр тариа бол 3 төр тариа болгоно 3 төрлийн тийм тариатай байсан гэж байгаа. Нэг тариа нь болохоор хүний генд өөрчлөлт оруулах тариа, хоёр дахь төрлийн тариа нь болохоор доктор нь айгуу тийм сонирм биеттэй тийм тариа байсан байгаа юм билэ. 3 дахь тариа нь болохоор плацебо. Нэг компани нь одоо тэр компаниудын нэрийг дурдаад яг бүх тэр компаниудынх нь ер нь тарианууд тийм 3 төрөл их. Тэгээд азтай нэг нь бол тэр плацебог нь тариулсан байгаа. За плацебо гэж юу хэлээд байна гэх юм бол зүгээр л шингэн байгаа. Дотор нь ямар ч тийм янз бүрийн төрлийн бодис биш, зүгээр тариа. За тэр тариаг тариулсан хүмүүсийн биед ямар ч тийм өөрчлөлт, хохирол энтер орохгүй. Учир нь плацебо болохоор тийм ээ зүгээр л шингэн байгаа. За нөгөө хоёр тариа нь бол тэгээд хүмүүсийн биед генд тэ өөрчлөлт оруулах тийм хүчтэй тарианууд явсан байгаа. Тэгээд зарим нэг хүмүүсийн бие эсэргүүцэл дийлэхгүй байгаа чадваргүй хүмүүс бол тэр тариаг тариулаад хэдэн цагийн дараа хэдэн хоногийн дараа тэ хэдэн сарын дараа хэдэн жилийн дараа өд болох тэ амнасаа алдах бодлоготой хийсэн бэлээ. Тэгээд нөө цаг хугацаа харуулхад болно яг юу болоод өнгөрсөн тэр тарианы үр дагаврууд бид нар ирээдүйд цаг хугацаа харуулах болно. Тэгээд бас тэр тариаг тариулсан хүмүүс бол биеийг дархлаажилтгүй болж байгаа юм билэ. Тэгээд дархлаагүй болчихсон хүмүүсүүд маань болохоор бүх төрлийн өвчнөд автахдаа маш амархан болчихно. Тэгээд бас сэтгэл зүйн одоо тийм тэр тариаг тариулсан хүмүүс болохоор тийм зөв бодох чадвараа, биедэн зөв бодох чадвараа алдаад тэгээд хоёр дахь болохоор бас дэлхийн нөгөө алдартай ах маань болохоор ахч гэжтэй хүн маань болохоор хилээд байгаа штэ хөтлөн хүн амын тог багасгана гэд. Тэгээ тийм болохоор тэр тариаг тариулсан хүмүүсүүд бас ирээдүйд үр хөвгттэй болох чадвар маш бага болон чадваргүй болж байгаа юм байлээ. Тэгээд бас эмчнэрийн хэлж байгаагаар бол сүүлийн ер нь 20-30 жил бидний одоо ингээд 20-30 жилч биш тэрнээс ч эрт ер нь тэгээд том хотууд бол бидний агаар амьсгалж байгаа агаар тэ ууж байгаа ус амьдарч байгаа орчин маань маш тийм бохирдсан байгаа болохоор тэгээд дээрээс нэгдэж ууж байгаа зүйлүүд маань бүгдээрээ химийн гаралтай бодистой. Тэгээд дээрээс нь бид нар ингээл муухай хар мэдээллүүдийг үүсгэж сонсож өөрсдийнхөө тарих энергийн түвшинд ингээ өөртөө айгүй бохирдуулчихсан, хордуулчихсан байгаа болохоор
үр хөвгттэй болох чадваргүй хүмүүсийн тоо ер нь дэлхийд даяар маш их болчихсон юм байлээ. Тэгээд тэрний нэг том жишээ бол Герман улс байгаа. Герман улсын дийлэнх одоо бүх хосуудын 15% нь болол хүүхдтэй болох чадваргүй юм байлээ. Тэгээ тийм болохоор бас тэдгээр хүмүүс тээгч ихнэр авч хүүхдтэй болт юм байлээ. За тэгээд энэ бас маш өөрөө том бизнес. Манай энэ одоо өнөөгийн систем бол хүн төрөлхтнийг бүх талаас нь дайрч байгаа, эрүүл мэнд рүү дайрч байгаа. Тэгээд дээрэс нь бүр сүүлд рүү хүүхдтэй болох чадваргүй болгож болгох хүртэл тэгж янз бүрийн аргаар дайраад тэгээд өвчтөө агарын албаар дээрэс нь ингэж одоо та нар маань анзаарч харж байгаа бол Монголд маань ингэж цэлмэг тэнгэртэй газар онгоцнууд ингэж ичээд шүү дээ тий. Тэгээ зарим онгоц нар болохоор ямар ч утаа гарахгүй нисэд болоод идэг гэрнэсээ зарим онгоц нар ингэж цагаан утаа үлдээгээд нисэд яваад идэг тий. Тэрнтэй яг адилхан пошт ч гэсэн яг нартагийн өдөр бол тийм онгоц нь маш их ингээд бүр ерөөсөө утаа үлдээгээд яваад идэг. Би тэрийг нь мэддэггүй байсан яг юу юм бол доо. За энэ утаатай онгоцлоо явж индаа л гэж боддог байсан. Тэгсэн чинь надад бас азтай маш тийм ухаантай мундаг менторуд байдаг. Тэгээд тэдний маань хэлснээр бол энэ утаатай онгоц чинь болвол хүн одоо ингээд хүн төрлөختний агаарыг бохирдуулдаг, дээрээс нь муха хордоо бодис цацдаг. Тэгээд ганц машины утаагаар манай дэлхийн уур амьсгал агаар бохирдоод байдаг биш юм билээ. Албаар дээрээс нь онгоцоор өдөр болгон хит хитээр нь явуулж ингэж дээрээс нь хордоо бодисууд цацж агаарыг бохирдуулт юм билээ. Тэгээ тийм болохоор тэр хүн төрлөختний дархлааны систем сүүлийн хэдэн жил маш тийм багасчихсан. Өвөл болгонд хүмүүс байнга ханаад хуржил байдаг. Тэ яа тэгэл агаар нь юм хаа бохирдсон. Бид нэ байнга юм бохир агаараар амьсгалаад яваад байдаг болохоор тэгээ дээрэс нь ус маань бохирдчихсан. Тэ яа тэгвэл тэр агаараас унж байгаа тэр бохир химийн бодис чинь усан дээр унж байгаа тий. Хол горх тий. Далаа дээр ингээл унаал тий. Тэгээ тэр усыг бид нэр уугаал идээл тий. Амьтад уугаал дээрэс нь бас амьдралыг маань бас тэжээж идэг ой моднууд маань бас тэр бохир химийн боцуудаар ингэж дээрээсээ дарагдаал тий ургах чадвар нь муудаал тэр ой моднууд маань ургах чадвар муудаж ийн гэх юм бол агаарыг цэвэршүүлдэг хамгийн том зүйлүүд чинь бодвол ой моднууд байгаа даа шүү дээ тий. Тэгээд ой моднууд маань агаараа цэвэршүүлэх үйл ажиллагаа нь хомигдаад багасаад дээрэс нь зогсоо зайгүй бидний агаарыг ингэж бохирдуулаад тэгээд дээрэс нь янз бүрийн ингээд муухай өвчин гаргаж ирээл тийм хүмүүсийг тариал ингээд тариагаар нь дамжуулаад бүр 9 шидийн аргаар бидний дархлааны системийг багасгаж гин унтрааж гин тэгээд дээрэс нь үр хөвгттэй болох чадваргүй хүмүүсийг болгож байна. Тэгээд тэр хэцүү байгаа байдлыг нь ашиглаад бизнес хийж гин тээгч ихнэрүүдийг гаргад юм байна. Сүүлд бас мэдэж авснаар Украин бол тэр бизнесээр бол тэргүүлдэг улс юм байна. Германчууд ч юм бол бас яг санхүүгийн чадвартай боломжтой болохоор залуу хосууд нь Украинаас тийм хүүхдүүд захиалж авдаг юм байна. Би тэр мэдээллийг сонсоод бас өөрөө шокт норсон. Тийм мэдээлэл байхгүй мэддэггүй байсан чинь бүр хүүхдүүдийг тэгж зардаг хүний тийм том бизнес явд юм байна. Тэгээд тэрийг тийм үйл ажиллагааг зарж байгаа тэр эмчтэй эмнэлгийн ажилчнууд болохоор бүр баталгаа өгдөг гэж байгаа тэр хүүхдэд бол тэр хүүхд чинь бол ийм царайтай ингээд ирнэ. Тэгээд таалагдахгүй байх юм бол буцааж болно шүү. Бүр яг тийм нэг бараа шиг тий. Одоо юу юм утас юм уу хаашаа юу юм зурагт хөрөх юм уу таалагдахгүй бол нэг буцааж болно шүү гэдэг тий. Тэр чинь бүхэл бутууг нь хүний хүн яригдчихл байгаа юмсан тэгсэн чинь тэгж худалдаж авт юм байна. Ганц Герман гэхгүй тэгээд өөр Европын орнуудын хүүхдтэй болох чадваргүй хосууд тэгж тээгч ихээр дамжуулан өөр хүүхдтэй болт юм байна. Энэ ингээд айгүй том бизнес юм байна. За ингээд энэ дайны хажуугаар ингээд Украин те
Герман. За ингээд Орос Морсын энэ муухай булхай байлаар бузар 8 анууданд ингээд ил гарч эхэлж байна. Тэгээд удахгүй иймэрхүү мэдээлүүд маш их ил гарч ирэх болно. Та нар маань сэтгэл зүгээр бидээд те сууж авах хэрэгтэй, чихэд илдэлгээд те ямар муухай зүйлүүдийг бид нарын энэ систем те бид нарыг ашиглаж муухай зүйлүүдийг хийж байсан талаарх одоо энэ улс төрчд те яаж мөнгөний төлөө юу ч хийхээс буцахгүй болчихсон муухай системд бид нар амьдарч байсан юм бэ. Тэгээ тийм болохоор удахгүй энэ бүхнийг бид нар одоо ингээд таслан зогсоод одоо баяртай гэж хэлэх цаг юу нь болж байгаа. Тийм болохоор за энэ хүрээд өнөөдөр хоёр бичлэгийг дуусгая. Би жоохон өөр юмнууд та нартай яриа гэж бодож байсан. Тэгээд энэ том сэдвүүд маш их байгаад байгаа. За яг би та нартай гэрийн даалгавар гэдэг мөхч заа. Би та нартай яриад бас бичээд байд юм. Манай дэлхийг удирддаг маш баян гэр бүлүүд гэд те. За тэгээд би бас хэлээд байсан тэр дэлхийн хамгийн баян хүмүүсээр нэрийг хэлээд байсан. За тэгээд сүүлийн би 2 жил бас маш олон зүйлүүдийн талаар мэдэж сурч ойлгож авлаа. Тэгээд тэр улс төрчдчдэр за тэр дэлхийн хамгийн баячууд гэж яриад байгаа тэр ингээл зурагтаар үзүүлэл харуулаад ингээ шагшаал юм Elon Musk ч гэсэн амар баян юм байна. Ийм амар их мөнгө олдог юм байна. Jeff Bezos за тэгээд тэр нөгөөний цаад өөр хүмүүс өрнөөс та мундаг баян лаг тансаг амьдардаг юм байна гэж бид нар шагшаад байдаг. Тэгтэл тэд нар маань болоод угаасаа юу юм байна? Дэлхийг удирддаг илүүтүүдийн гар хөлүүд юм байна. Тэр хүмүүс тэдгээр хүмүүсд манай дэлхийг удирддаг биш. Тэдний цаана маш том хідэн үеэрээ манай дэлхийг удирдчихсан тийм том хідэн гэр бүлүүд байгаа. За тэдгээр гэр бүлүүдийг бол бид нар хааж тэдний нэр зүс царайг харах боломж байхгүй. Угсаа ойлгомжтой тий. Муу мухай зүйлээ зохион байгуулж байгаа хүмүүс юу гэж л өөр өөрсдөө ингээд ил гаргаад олон танилаа явж байгаа. Хооронд нь мэдээж өөрсдөө төлөөлүүлж байгаа. Алиалагч нарыг төлөөлүүлж гаргаж ирэх шүү дээ тий. Тэгээ тийм болохоор манай Монголд энэ талаар хэрхий ярьдаг тийм мэдээлэл байдгийн. Ер нь болоо руучлалтын гэр бүлүүд гэж бас яриад байдаг. Энэ талаар мэдээлэлтэй бас монгол хүмүүс байгаа. Гэхдээ мэддэггүй хүмүүс маш их байгаа. Тийм болохоор та нар маань бас миний яриад байгаа зүйлүүдийг дэлгэрүүлээд тэ манай дэлхийг ямар илүүтүүд хэдэн зуун жил удирдах авч яваад байгаа тэ ямар системээр гэд тэ янз бүрийн зүйлүүдийг сонирхоод судлаад гүнзгийрүүлэх гэх юм бол та нар маань судлаад үзээрэй. Тэгээд бас за тэгээд Дэлхийн банк, Дэлхийн нэгдсэн үндэсний байгууллага. Ийм том байгууллагууд тий Сорсын сан эдгээр бүх байгууллагууд бол хоорондоо маш том уялдаа холбоотой ажилладаг. За тэгээд бас Illuminat гэдэг бүлэглэл байгаа. Энэ бүлэглэлийн талаар та нар маань бас олж мэдэж авч уншиж ойлгож тунгааж авч үзээрэй. Маш тийм Illuminat масоны бүлэглэлүүд гэдэг тийм. Эдгээр миний одоо энэ дурдсан эдгээр бүлэглэлүүд бол манай өнөөгийн системийг удирдах чиглэл авч явдаг маш том нөлөөтэй гэр бүлүүд болоод бүлэглэлүүд байгаа даа. Тэгээд та нар маань цаашлуулад өөрсдөө судалгаагаа хийгээд аваарай. Тэгээд дараагийнхаа бичлэгээр болж өгвөл бас энэ сэдвээ өргөжлүүлээд өөр сэдвүүдийг бас хөндөд та нартай бас гоё хэрэгтэй мэдээллийг өгөх болно. За ингээд миний энэ бичлэгийг энэ болтол төвчээртэй гоё үзээд шинэ мэдээлэл гол нь үнэн мэдээллийг хүлээж авч байгаа хүмүүс та нартай маш их баярлалаа. Тэгээд мэдээж миний энэ бичлэг та нарт таалагдсан бол миний channel-ыг subscribe хийхээ бүү мартаарай. Лайка дараарай, комент бичээрэй. Ядаж
санаа нийлж байгаа нийлэхгүй байгаа те нийлж байх юм бол гой урмын өгөөд бичээд гой над руу явуулаарай. Ядаж эможи те гой зүрх бичээд те зүрх бичээд над руу явуулаарай. Тэгэх юм бол миний энэ хийж байгаа бичлэгүүд маань бас улам олон хүмүүст хүрэх болно. Одоо энэ үнний талаарх мэдлэгийг хүн төрөлхтөн мэдэх цаг болсон байна. Хүн төрөлхтөн мэдэх тусмаа гой шин дэлхий рүү бид нэр ороод шин дэлхийг өөрсдөө бий болгоод улам сайхан аз жаргал дөөрөө сайхан амьдралыг бид нар өөрсдөө бэлдэж өгөх боломжтой болох болно. Тэгээд та нартай бүгдд нь маш их хайртай шүү. Сайхан бүхнийг хүсье. Тэгээд зурагт идэг муухай зүйлээ үзэхээ болоод орон сайхан зүйлүүдийг үзэж хараад сонсоод өөрийнхөө дуртай зүйлийг хийгээд энэ гайхалтай сайхан амьдралыг жаргаж амьдарч тоолох хэрэгтэй шүү. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.